Track 15. Listening Practice. Dialogues. Dialogue 1. Чи ямар хооронд дуртай вэ? Би ногоонд дуртай. Харин та? Би махан хооронд дуртай. Чи игчтэй юу? Байхгүй. Харин би ахтай. Чи хэдэн ахтай вэ? Хоёр. In the grocery store. Ус ямар үнэтэй вэ? 450 төгрөг. Хоёр ус авъя. Жимс байна уу? Байхгүй. Кола хэд вэ? 620 төгрөг. За, авъя. Мэ, хариултаа ав. In the post office. Гадаад захиа ямар үнэтэй вэ? 980. Энэ марк ил захидлыг үзэж болох уу? Болно. Энэ маркнууд ямар үнэтэй вэ? 1000. Би авъя. In the local cafeteria. Ма, энэ хоолны цэс. Баярлалаа. Та юу захиалах вэ? Тахиа. Уучлаарай, өнөөдөр тахиа байхгүй. Тэгээд өнөөдөр танад юу байгаа юм бэ? Бууз, цөөн л байна. 10 бууз, 1 аяг сүйтэй цай авъя.